За хоёр гишүүнийг л дэмжиж байна. Сонгогчлол бол тэгдээд сонсгол явагдаад тэгээд одоо улсын хурл руу орж томилогдох гэж байна. Би цаашдаа ажиллах зарчимтай холбоотой хоёр зүйлийг хэлье гэж бодож байгаа юм. Төрийн албаны зөвлөл бол маш хариуцлагатай байгууллаг. Бид 2017 онд хуулийг баталж өгсөн. Хуулийн дагуу гарах 5-6 журмыг баталж өгсөн. Тэгээд ковидтэй хууль мөл янз бүрийн сонгуул монгол эднэр гээд хуулийн хэрэгжилт бас тийм хангалттай сайн байхгүй байгаа. Тэгээд би энэ хоёр гишүүний очиод энэ төрийн албаны хуулийн хэрэгжилтийг хангах, төрийн албаа хаагчдын иргэшгийг хамгаалах, төрийн албыг ил тод нээлттэй шударга явуулах, төрийн албаа хаагчдад өрсөлдөх бололцоо боломжийг нь бий болгох энэ чиглэлд бол онцгой анхаарал тавьж ажиллах хэрэгтэй төрийн албаны зөвлөлийн гишүүд. Өнөөдөр Монгол улсад төрийн захааны жинхэнэ албаа хаагч 60 мянган албаа хаагч бий. А нийт дүнгээрээ бол 200 гаруй мянган албаа хаагч байна. А тийм учраас төрийн албаны хуулийг одоо хэрэгжүүлэх энэ чиглэлд бол онцгой анхаарал тавьж ажиллах шаардлагатай гэдгийг би зориуд энэ хоёр гишүүнд одоо хэлье гэж бодож байгаа. А төрийн албаны зөвлөлийн гишүүн бол засгийн газар юм уу хин нэг төрийн байгууллагын санал хэрэгжүүлэгч байж болохгүй. Энэ бол хатуу санал. Манай төрийн албаны зөвлөлийн гишүүд цонгшдруулалт явуулах гэж байгаа нөхдүүдийн санал хэрэгжүүлэгч болчих гээд байдаг. Тийм бол охт байж болохгүй. Яг төрийн албаны хуулинд юу гэж зааж байгаа карьерийн зарчмаар шалтан дэвших тогтолцоогоор явж байгаа тэр л хуулийг хатуу мөрдүүлэх ёстой. Хүнд тохируулж ажлын байрыг тодорхойлолт гаргаж болохгүй. Хүнд тохируулж сонгшлуулж явуулж болохгүй. Энэ дээр үүс та хатуу байр суурь баримталж эхнээс нь шударга ил тод нээлт явуулах чиглэлд би онцгой анхаарал тавьж ажиллаараа гэдгийг зориуд анхааруулж хэлье гэж бодож байгаа юм. Хоёр дахь нь бол энэ төрийн албаа хаагч нар бол ингээ бүгдөө энэ 17 оны хуулиас хойш шалтан дэвших тогтолцоонд ороод би энэ 15 жил 20 жил ажилласны дараа эрхэлсэн буюу тэргүүн төшөнд болно гэж бүгдөө бодоод байж байгаа. Энэ өрсөлдөх боломжийг шатнд нь бий болгож өгсөн. Энийний төлөө төрийн албаны хууль гарсан. Гэтэл дундуур нь янз бүрийн нэг улс төрчдийн одоо цөөхөрж гүйсэн хүн төрийн албаны шургуулж гүйж орж ирж ордог энэ нүхийг бол бүрэн хаах ёстой. Тэр хааж ах хүмүүс нь хэн бэ нөхөр төрийн албаны зөвлөл. Төрийн албаны зөвлөл засгийн газараас хараат тус ажиллах ёстой. Улсын хурдаас хараат тус ажиллах ёстой. Тэгж төрийн албаны зөвлөлийн энэ гурван гишүүн, гурван субъектэс нэр дэвшүүлж байгаа. Ерхийлэгчээс, их хурлаас, засгийн газараас. А нөгөө талд нь төрийн албаа хаагчдын төлөөлөлд хоёр гишүүн нэр дэвшиж байгаа. Энэ нөгөө хараат тус байдлын баталгаа байна. Тийм учраас ийм хоёр асуудал дээр би төрийн албаны зөвлөлийн шинээр томилогдож байгаа гишүүдийг онцгой анхаарал тавьж ажиллаарай гэж хэлье. Ийм зүйлийг одоо хэлье гэж бодчих.